Самсаны золиосаа фантазм байна. Та бүхэн энэ хүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бичлэгээр би та бүхэнд юу хүргэж байгаа вэ гэхлээр Facebook-ээр сүүлийн үед яваад байгаа visitor гэдэг нэртэй вирус байгаа. Тэгээд хүмүүс яг тэрийг вирус гэдгийг сайн мэдхгүйгээр цааш нь өөрөө мэдхгүйгээр ингээд түгэгээд тэр нь цаашаага дахиж түгэгээд найзууд нь түгэнгөт буцаагаад найз нь дахиад цаашаага найзууд руугаа түгэгээд олон хүн өртөөд байгаа болохоор энэ вирусний талаар ярих зүйл арга байсангүй. Тэгээд ер нь бол сүүлүүд ажиглаад байхад бол нэлээд олон төрлийн фишинг болон бусад юм зорилгоор ашигладаг тийм вируснууд бол сошиал орчинд бол нэлээд яваад байгаа. Тэгэхээр сошиал орчинд бол зөвхөн дан IT-ийн хүмүүс байна гэж байхгүй. Тэгэхээр янз бүрийн хүмүүсийн Facebook болон Instagram гэдэг зүйлийг ашиглаж байгаа. Тэгээд ялангуяа энэ COVID-19 гарцсан энэ одоо хөл оройтой байгаа үед пандемиктэй байгаа үед олон хүмүүс ингээд интернетийг ашиглаад энэ платформууд дээр илүү идэвхтэй болж байгаа. Тэгээд энэ үед нь нөгөө хакерууд маань одоо мөнгө олох зорилгоор эсвэл хүн хувийн мэдээлэл авах зорилгоор одоо олон хүмүүсийг одоо таргет болгож онилж байгаад одоо тэр хүмүүс рүү ингэж одоо янз бүрийн хортой URL-уд явуулж байна л да. Тэгэхээр энэ яг URL-ийн ард яг юу яваад байгаа юм бэ те? А бид нэр ингээд одоо айлг байдлын зүгээс бол энэ дээр битгий дараарэ гэдэг л хамгийн анхны зөвлөгөө өгч байгаа. А яг яагаад дарахгүй байх ёстой вэ гэдэг талын зөвлөгөөг бол аль болохоор хүргэж чадахгүй байгаа. Айл ер нь бол төдийлөн олон үнд хүрчдэг гоо. Тийм болохоор ингээд нэгдсэн видео болгоод та бүхэнд яг даруул яг ард нь юу ажилт юм бэ гэдгийг бүгдээрээ туршаад тэгээд үздцгээе гэж бодож байна. За тэгээ бүгдээрээ өнөөдрийнхөө бичлэгтээ орцгой. We are anonymous. We are anonymous. We are anonymous. За юуны өмнө би өөр дээрээ тестингийн орчин бүрдүүлсэн байгаа. Тэгээд энэ хүү орчин дээрээ болохоор та бүхэнд хамгийн түрүүнд юу үзүүлэх вэ гэхлээр нэг зураг авсан байгаа. Тэр зурган дээр болохоор юу байгаа вэ гэхлээр за хамгийн ихний зураг нь болохоор энэ зураг байна. Жишээлбэл энэ хүн маань болохоор энэ вирус өртчихсэн байна л тийм ээ. Тэгээд цааш нь 47 хүн буюу энэ хүнтэй нийлээд 48 хүнийг таагласан. Тэгээд sign on profile visitor program-ыг ашиглан таны профайлд хэн зочилсныг харах боломжтой гэдэг нь монголоор гараад ирсэн байна. Тэгээд үүний ардаас нэг URL аваад бүтсэн байгаа бид нар харж олж байна. Тэгээд доошоо харвал нэг юм нүдний зургтай. Тэгээд Facebook profile visitors гэнгүүтээ доор нь өөрийнх нь яг юм найзуудынх нь профайл зургийг л гаргаад ирсэн байна л да. Ер нь л аваад тавьсан байна гэсэн үг. За дараагийн зургийг харвал энэ дээр болохоор англиэр бичсэн байна те. Hello, you can see who visited your profile using the profile visitor application гэж байна. Тэгэхээр яг түрүүнийхтэй ижилхэн утгатай. Тэгээ үүний ардаас бичигдчихэж байгаа URL нь арай өөр болсон байгааг харж олж байгаа. За өмнөхийг нь харуул. URL-ийн артлын хэсэг нь арай өөр хэсэгтэй байна. За энийг харуул. URL нь арай өөрлөгдсөн байна тийм үү? Тэгэхээр хүн болгонд өөрөөр очиж байгаа гэсэн үг. За үүний дараагийнх нь болохоор тухайн вирус маань яг Оросын дараа юу хийгддэг гэдэг талаар мэдээ гарсан байгаа. За энэ мэдээн дээр бол ер нь бол мэдээж 100 энэ маань бол фишинг төрлийн вирус. За тэгэд танд одоо энэ клик хийснээр юу харуулах вэ гэхлээр за мэдээж танаас утсын дугаар юм уу эсвэл имэйлийг шаардна. Үүний ардаас пассворд шаардна гэсэн үг. Тэгэхээр энэ үн яг гол зорилго нь болохоор танаас утсны дугаар пасс нууц үг буюу ер нь бол таны Facebook-ыг чаах зорилготой гэсэн үг хайгийч. За тэгээ хэрвээ амжилттай дараад орсон тохиолдолд ийш үсэр гэж аа. За тэнгүүд зүгээр амир энгийн харагдахаар яг Facebook шиг дөрөө айлгаж хийгээд энэ доотлын фишинг гэдэг үг нь энэ бол гарч ирэхгүй шүү. Танд болохоор одоо таны юунд болохоор 27 хүн таны профайлаар зочилсан байна тий сүүлийн 2 өдрийн хугацаанд гэдэг ийм лист л харагдана. За тэгээ view list дарангуут яах нь буцаагаад таны зүгээр энгийн Facebook руу үсрэх чинь гэсэн үг. Тэгэхээр энэ айгу энгийн бүтцтэй байгааз. Тэгэхээр энд маш олон хүмүүс өртөөд байна гэдгийг ер нь бол ойлох хэрэгтэй. За тэгээд би та бүхэнд түрүүний би энэ авсан URL байгаа шүү дээ.
энэ юу аралаа хийгээд яг хаашаа юу юу үсрээд байгаа юм бэ гэдэг нь бүгдээрээ зүгээр тестээр орчноос үздцгээе. Тэгэхээр надад бол ямар ч алдах зүйл байхгүй. Би Facebook болон бус зүйлээ энэ машин дээр бол оруулаагүй байгаа. За түрний юу аралаа оруулаад үзье. За бүгдээр сайжглаарай. Play Store гэж Google API-аар үсэрч байна. За Mopro үсэрч байна. DWD үсэрч байна. За ойролцоогоор одоогоор 7 8 8 дахь вебсайт руугаа үсрээд 9 дахь дээр нь google.com руу үсрэж чинь. Тэгэхээр ард нь яг юу болж байгаа процессыг харахад бол нэлээд жоо хүндрэлтэй харагдчихэ. Ингээд харахад бол зүгээр л одоо интернет маань уншаад байна гэж ер нь бол бодоод байж тал тухайн зүйл маань явчихна гэсэн. Тэгэхээр миний ер нь бол таамаглаж байгаагаар тухайн зүйл маань ягаа буцаа google.com руу үсэрчих байгаа вэ гэхлээр нэг үсгсэн URL маань зөвхөн нэг хүндлэл хүчинтэй тэр URL-ээр тухайн хүн маань орно, нэг хүн маань орно. Тэнгүүд яхна. Тэр хүн маань пассвортаа алдлаа. Тэр хүний пассвортыг нь олоод авсан тохиолдолд тухайн хүн маань одоо зорилцоогоор хамын доотлол нь 300-аас дээшээ найзуудтай байгаа. Тэнгүүд тэр найзууд руу нь одоо автоматар таглаж агаад шинэ зураг шеэрлдэг байдлаар хийчих болно гэсэн. Тэгж ер нь бол хийсэн болов уу гэж бодож байна. Тэгээд шинэ хэрэглэгч одоо тэр одоо 300 хүнийг таглалцсан байлаа гэж бодоод тэр 300 үнээс дахиад нэг хүн өөрийнхөө Facebook руу сүүлийн үед хин нэвтрэх гэж байгаа вэ гэдэг тэр тоог нь харахгаа сонирхож ороод дахиж алдаад тэгэнгүүт тэр хүнээс дахиж цаашаагаа жишээлбэл тэр хүн 5000 найзтай байлаа гэж бодоход тэр 5000 найзынхаа одоо тал хувьч юм уу те тэрийг нь бас дахиад таглаад тэгээд тэр мэтчлэнгээр ингээл давтал яваад ийн гэсэн үг л те. Тэр бүгдээрээ юу ч гэсэн энэ саяны гаралтын үр дүнг нь барьж авч үзье. We are anonymous. За тэгэхээр бүгдээрээ саяны URL авч байгаад тэгээд хамгийн энгийн задлан шинжилгээ хийж үзтгээ. Тэгэхээр ер нь бол хүн болгон энэ одоо аргыг мэдчих шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр та бүхэн маань сайн хараад аваарэ. За хамгийн эхлээ вирус дотор руу орж үзье. Энэ вебсайт маань болохоор одоо тухайн URL-аар нь шалгаж болно, файлаар шалгаж болно, эсвэл серчинг хийж болно гэсэн үг. Тэгэхээр бид нэрт URL байгаа учраас URL дээр нь төрөний URL-ыг оруулъя. За бид нэр энэ URL-ын энэ хэсгийг харвал юу гарч болох вэ гэхээр URL shortener гэдэг зүйл байдаг. Энэ маань болохоор маш урт хэмжээний жишээлбэл ийм урт URL байлаа гэж бодоход storage.google.api.com гэдэг ийм урт URL байлаа гэж бодоход энэ URL-ыг маш ийм жижиг хэмжээтэй болгоод өөрчилцдэг. Тэгэхээр энгийн хүн харгаад угаасаа ойлгохгүй маш урт хэмжээтэй жишээлбэл энэ дээр юу байдаг гэхээр bit.ly гэж байдаг. Google-ийнх бас байгаа. Саяны энийг харуул яах вэ гэхээр is.gd гэж байгаа. Тэгэхээр ийм is.gd ийм нэртэй URL shortener-ийн вебсайт байдаг байх нь гэдгийг бол энэ сарчж болж байна. За, одоо энийг бүгдээрээ вирус тодол руу орлуулж шалгацгаая. За. Яг бидний phishing гэдэг байгаа нь үнэн юм уу гэдгийг нь ер нь бол тестинг хийж үзэх гэж байгаа гэсэн үг шүү. За, analyzing process ер нь бол явж байна. За, detection хийж байна. За, энэчнээс бол CMT Threat Intelligence хэсэгтэр бол phishing гэж илрүүлсэн байна. Тэгэхээр ер нь бол phishing төрлийн гээд тарч болох юм байна. Ер нь бол source-аас нь ойролцоогоор энэ нэг олон урд нь байгаанууд нь болохоор дандаа Xlab, Alienware гэдэг энэ одоо Windows маань болохоор эднэрийг бүгдийг нь одоо авсан байдлаар ингэж өглөн сан дээр нь хатгалж авдаг. Тэгэхээр CMC дээр нь илэрсэн гэдгийг бол харуулж байна. Бусдын дээр нь бол энэ маань phishing гэж илэрүүлэгдэхгүй байна гэдэг маань болохоор бас нэлээ сิจг төрүүлж болох үс байгаа. За яагаад гэвэл бүгдэн дээр нь phishing гэдээ илэрсэн бол энэ маань болохоор ер нь бол хуучны вирус гэж ойлгож байна. Зөвхөн ганцхан зүйл дээр phishing гэж илэрсэн бол энэ маань болохоор за шинээр одоо гарч ирсэн 21 онд ч юм уу те шинээр гараад ирсэн байгаа тэр вирус гэж ойлгож байна гэсэн үг. Тэгэхээр энэ 87 ширхэг дээр шалгаад нэг нь ингэж илэрүүлсэн байна гэсэн үг. За дараагийн маань вебсайт болохоор URL scan цаг аюу байгаа. За энэ дээс бол бид нар public scan хийж болно. Тэгэхээр public scan хий.
За ингэж үзэхэд storage Google APIs гэдэг нь болохоор германаас авсан байна. Энэ IP version 6 хаяг нь бол герман гэж зааж байна. За доошлуулаад үзвэл submit URL нь болохоор энэ. За effective URL нь болохоор энэ байгаа юм байна. Тэгэхээр энэ storage Google APIs хэсгээсээ аваад байгаа юм байна. За доошлуулаад үзвэл энэ зөв авсан screenshot олж аваагүй байна. Дамжиж байгаа IP address нь болохоор Америкийнх болон Германийнх гэж явж байна. Тэгэхээр магадгүй хоёр IP-ийн хооронд ингэж замжил бичээ тэр хоорондоо одоо нөгөө хоёр redirect хийгээд ээж магадгүй. Тийм энэ чэнс ал бүр юуг нь гаргаад ирсэн байна шүү дээ. Нэг direct хийгдсэн байна гэдэг нь. Тийм domain-ийнх дээр болохоор за энэ дээр бол failed болсон байна тийм. За link-уудыг яг бүрэн гаргаж хэмжээгүй байна. Бүрэн гаргаагүй байна. Direct хийгснэг нь болохоор эхний хоёрыг нь дээр нь бол бариад утсан байна. Энэ магадгүй яг онлайн байдаг үнгүү URL scam болохоор ер нь бол ингэж үрдөнгөө бас жоохон дутуу гаргаж ийж магадгүй. Аа миний бичснээр бол эхний 3-ыг бичих хэвээр бол ийм 2 дугаар URL нь болохоор ийм URL та байсан. Энд рүү ороод зүг дээрээ. За энэ яг яадаг вебсайт вэ? Автомат issue үсэргээд цааш явчих чинь тийм. Тэгэхээр Yuren bol sayni URL-ны дараа үсэн BX-ийн бүрт гэж авах шаардлагатай байна л да. Тэгэхээр тухайн redirect хийгдэж байгаа хэсэг маань болохоор маш хурдан солигдож байна. Тэгэхээр эхний 3-ыг нь Yuren bol бүрсүйт дээр барьж авсан. Үлдсэн хэсгүүдийн болохоор direct-ийг тий шал өөр замаар өөрт шиг үсэргээд байгаа болохоор Yuren bol боломжгүй болчиход байна. Тэгэхээр эхнийх нь болохоор storage Google APIs авсан. Дараа нь mob CMP зэрэг live гэдэг хэсэг рүү үсэргээд тэнчээс ноолов төвчлөрийг дарахыг хүссэн. Тэгэхээр энэ бол магадгүй зөвхөн фишингээс гадна тухайн вебсайт руу хандалт үүсгэх зорилгоор одоо ноолов хийнгүүт тэр вебсайт дээр суурилж болохоор adware төрлийн вирус бас орж болно гэсэн үг. Тэр ихэлдэж байна. За DW гэдэг энийг бүгдээ одоо тестлээд үзье. DWD за тарэ гэд маш олон вебсайт үсэрч байгаа. За хамгийн сүүлд нь Google руу сэргэцэж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ чэнээс харахад бол за Google руу нэвтрээдцээ. Энэ бол яг жирийнгийн оо Google ээ. Тэгэхээр миний яг бодож байгаагаар бол эхлээд хамгийн түрүүнд авсан хэрэглэгч маань болохоор тэрийгэ оронгоот Facebook шиг гарч ирээд дараа нь болохоор нэг хэрэглэгч дээр зөвхөн тэр нь ажиллана. Тэгээд дараагийн хэрэглэгч яг тэр URL-ийг аваад оронгоот бол хүн болгонд өөр URL үүсгэж өгч байгаа болохоор тэрийн зүгээр шууд Google руу үсрэгдэг тэр гитвэй хагийн тавьж өгөөд байгаа болов уу гэж ер нь бол бодож байна л да энд point дээр нь. Тэгэхээр ер нь бол саний вирусны яг одоо нөлөөлөл маань юунд байгаа юм бэ гэхээр таны Facebook одоо username болон password-ыг хойлонг нь мэдчихэж байгаа учраас таны ороод мэдээлэл чи аваад үүнээс гадна цаашаага одоо дамжих тэр гүр зам гэдэг зүйлийг үүсгэж өгч байгаа гэсэн. Тэгэхээр таны Facebook чинь цаашаага одоо 50,000 байноу 100,000 хүн рүү холбогдох тэр холбоосыг үүсгэж өгч байгаа. Тэгэхээр ийм одоо сонжоны вебсайтууд за энэ Facebook-ээр authentication хийж ордог энэ вебсайтууд за миний сая харуулсан энэ URL-ийн ил битцсэн байгаа энэ вебсайтууд руу битгий орооч. Одоо заавалч гоох шаардлага байвал саний миний үзэлж исэн virus.com ч юм уу те тэр вебсайтууд дээр шалгалт хийгээд орооч гэдгийг ер нь бол би та бүхэнд байнга зөвлөж байгаа. Тэгээд вирусны туршилтыг хамтдаа хийцгээ гэдэг бичлэг дээр иймэрхүү яг бодит кейс дээр гарч ирээд байгаа вируснуудыг та бүхэнд энэ сэрэмжлүүлэх үүднээс танилцуулж байгаа. Танилцуулах ер нь шаардлага заавалжгүй үсэд байгаа гэсэн үг. Тэгээд та бүхэн энэ хөвчлөгийн маань үзээд тэгээд цааш нь ээж авдаа ч юм уу за таньд хүмүүстэй ширлээд одоо хуваалцаад өгөөрэй. За миний өмнөх вирусын туршилтыг хамтдаа хийцгээе гэдэг бичлэгүүдийг үзмээр байвал би та бүхэнд энэ дээр карт зэрэг дээр хуваалцчих. Тэгээд та бүхэн асууж тодруулах энэ вирустай холбоотой өөр тийм төрлийн вирус ажиглагдсан тийм Facebook-оор дамжиж байгаа ч юм уу те тэр вирус ажиглагдсан тийм зүйлүүдтэй байвал та бүхэн маань над руу одоо хоойин чатаар илгээж болно шүү. Би тэгээд тэрийг ойлгохоор олон хүмүүс түгэж одоо сэрэмжлүүлэх одоо л миний үүрэг байгаа. Тэгээд тийм зүйлүүдтэй байвал над руу илгээгээрэй. За тэгээд өнөөдрийн манд бичлэг хөөгөр дуусч байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Push to...